бид тэр 2000 онд болсон зүйлийг хизээж мартахгүй. Оны Сиднейн Олимпийн сагсан бөмбөгийн төрөлтөд нэгэн хүчтэй өрсөлдөөн Америк нэгдсэн улс болон Франц улсуудын оронд болсон юм. Уг тоглолтуудыг уг Олимпийн тэр чатгай сагсан бөмбөгийн төвхөн хамгийн балмад үйл явдал болсон нь хожмоо. Өвхлийн тохолт хэмээн олон хүний чихэнд хүрсэн. Тоглолтын дундуур NBA-ийн домог түүхэнд хамгийн шилдэг тогч мэгдэг Винс Картер довтлогоо иж байхдаа Францын шигшээ багийн төвийн тоглогч 2 м 18 см өндөр Фредерик Вейсийн дээгүр тэр чигтэн даван шийдэнд хүчтэй тохол хийсэн. Тэр нэг стратлагдсан байсан. Гэхдээ түүнийг бараас нь хөөчихсөн. Үүнээс олж юу? Тийм ээ. Үүнээс олж юу? Тийм ээ, тийм. Би зүгээр л тайвширчихсан сайхан байж битэл энэ бүх зүйл гэдэл болчихсон. Бид энэ талаар ярих тусам, би энэ талаар бодох тусам минь надад сэтгэлзөө үед маш хүндэр нөлөөлж байсан. Миний санд байгаагаар бол нэг залуу самраас бөмбөг авсан. Авсан бөмбөгөө артлаараа дамжуулах гэж оролт дунгуут нь би гүүж очиод бөмбөгийн тасалсан. Ганц харагдаж исэн зүйл нь самар байсан учраас би шууд л хоёр алхаад л тохчихсон. Би яг үүндээ түүнийг зогсож байсаг анзаараагүй. Фредерик Вейс хөл бүтэн улсынхаа Шихшебогийн тоглогч дэлхийн хамгийн том сагсан бөмбөгийг тоглохоор сонгогдсон гэрэлцэж явсан эд үед нь тэрхүү тохол маш олон гүнэг зүйлийг дагуулсан юм. Хожмоо их нэртэй хүртэл хаягдсан 2008 онд амиа орлохоор завдж байв. Тэр тохолтын хохирогч болоогүй бол маш олон боломж хүлээж байсан нь хэлцээ. Өдгөө 2020 онд Винс Картер 42 насндаа дэлхийн хамгийн том хэлт тоглосоор л бол Фредерик Вейс дэлхийн хаан нэгтээ худалдагч хийж байна.